хагалгаанд ороод хагалгаанаас гараад яг 9 хонж байгаа миний хамар. Хамар өөрөө толготой маш тархитай маш ойрхон байрлаж байгаа. Тэгээд нүд чи хамар аа мэгэл энэ хүндийн нүд нэг байгаа учраас тоохгүй орхиж болохгүй юм байна. Би яад энийг ингээ бас яриад байна уу гэхлээр яг над чиг ийм проблемтай хүмүүс байгаа бол эртхэн эмчлүүлээрээ. Би нэг хаалганд орхосоо өмнө сошиал дээр зураг тавьсан. Хаалганд орсны дараа юу арайны гайг болчоод тэгээ уцаа шалгасан. Бүр амар олон төрлийн мессежүүд надад ирсэн. Би яа таглаан орхосон шалтгаанаа бүхнээс нь ярил да. Миний толгой бол өвдөд амар утж байгаа. Тухай дэмлгээрш үзүүлж яваагүй. Зүг зүгээр ажиглал гинт өвдөн. Тэгээ өвдгөрөө бүр ингээд нүүрний ингээд энэ яснууд ингэж тагааж бүр ингээд өвддөг. Тэгээ шивэдэд татсан чинь толгойд хүн арай багассан. Яа ч мэдэхгүй. Эсвэл нөгөө нэг шивэд маш их модтой учраас хүчлэрч одоо хаасаггүй байдсан болов би бол тэгж бодсон. Төвшөө бүр гайхаад толгоогоо төвшөө даа нэмээд л хав байж өгдөг байсан. За нөгөөх нь юу вэ гэхээр миний хамар амар битүрдэг байсан. Энэ хугацаанд ерөөсөө ингээл энэ тэр хугацаа тэр чигтэй л байнгын миний хамар нэг тийм юм битүү. Бүр нэг уртаар нэг сайхан гэхэл ингээл амсгалчмаар байгаа. Тэсэрнээсээ цаанаасаа тийм хагас ингээм амсгалдагтай тал бол өөрөө ингээ хатарлаад байсан. Тэг ингээ хамраа нэгтлийн дараа л амсгалж үзээл. Нэгтлийн дараа л амсгалж тэлэр ингээ тал тал амсгалдаг. 6-7 настай жоохон байхдаа би хамраараа парл унжсэн байхгүй юу. Тэгээд тэр үед төргөнд удаа тэгээд төргний маань эмч ирээд тэр үед манайх нөө готл зардаг байсан. Тэгэл яг нөө эмч ирэхсээр этл миний нөө хамрын төсч төвбөн дөрөнг гойчсооч арайч муу тогтоол. Тэл бүр ингээл хамар хавдцсан. Дэлимч орж ирэл жах үзэж байгаа. Одоо яаж ингээл дарж үзэл юмс ямарс хөндөртэй хэсэн. Тэг өвдөж ийн өвдөж ийн. Тэг өвдөж ийсэн чи манад нөгөө нэг зарчаа готлууд өрөө тавьчихсан чи. Манагчаас энэ юм готлууд юм болоо маах готл зардаг чи. Өө тийм ү хэдий мэдээ ингээл тэгээ нөгөө чи готл үзээ юмсан. Готл мотл өмсөж үзээ. Тэрнээс хойш ал миний амар нөгөө ясандаа гэмтэл аваад утцсан юм шиг байна. Дээс сүүлд нь бүр хажуу байна би нүрийн толгойн зураг авах болсон чи миний хамрын яс хугараад боролцсон. Хугараад идэгцэн байгаахгүй юу. Тэгэхээр тэр багдаал тэгээ унаад хугалцсан амрыг тэгэл хинч анзаарахгүй тэр чигт нь идэгцэн. Хөө ямар эмриг. За тэгээ тийм үсэн. Тийм учраас нөгөө бүр багтаа хамар маань гэж хурцсан учраас яг хизэнээс эхлээд хамар маань ийм дотор тэр сал татлавч гэдэг зүйл нь морьис нэг бол би мэдхгүй. Имлэгт үзүүлсэн. Тэр татлавчийн морилт гэдэг зүйл бас надад байсан. Нүх болгож хувааж байгаа тасалвч байгаа штэ. Энэ тасалвч нь өөрөө минийх эс хэлбэртэй байсан. Эс буюу ийм хэлбэртэй. Дээрээс нь тэр самалдаг гэдэг ахахын зүйлүүд нь хавантай. Түнгүүд миний хамарны нүх бүр амар давчуу. Хамар авах гэ гараа ингээ хийгэнгүүд гар маань хамарлуу ингээ чөлөөтэй ордоггүй ингээ давчуу байдаг байсан өмнө. Тэгэл яагаад чи би хамар авах гэдэгээр угаасаа алдартай. Төвшөөч хилдэг. Байн хамраа авах юм гэл хүн болго наваа чи ямар хамраа авах гэдэг гэлдэгдэг. Би тэг өөр яагаад би хамраа авах гэдэг юм бол гэж санаа зовоод. Тэгс чи угаасаа л хамар нэгтэм сонин тутуу ингээд нэг юм битүү байгаа юм санагдаад хамар нэгтэм тутаа амьсгалаад байгаа юм шиг яагаад чи нэгтэм хамраа ингээд зайчилмаар санагдал дан хамраа авах. Тэгэж ухахтаа энэ тавчуу юугаа хумсаараа айгуух гэмтээгээд хамар байнгын шархлаатай бас нэг инээдтэй асуудал тэр нь болохоро миний хамар ингээд шүгэлтэй гэдэг үс. Тэр нээр сонин заяа. Яг ингээл орой бүх юм ингээл намж юм болол чив чимэг болол төвшөө тэр яг ингээл унтах гал хөвтөнгөт. Миний амар гэдэг шүгэлтээд идэх байхгүй юу. Тэгээ төвшөө бүр гайхан шоол. Би тэ нүш хамар ингээл амсгалаар чи шүгэлтээд талаар унтаж чадахгүй. Олон дахин майжж ухчих ингээсээр гад цоорл үссэн. Шархлаад цоорл үсээд дээрээс нь бас юу бас. Хамрын маань энэ дэлхийн арталт ингээд камерети хөндөд нь киста гэдэг юм үссэн. Тийм юм асуудалтай. Тэгээд энэ асуудал нь удаад ингэ явах юм бол а толгоо энэ төрөвдөх бол ингээд одоо хөнгөн төрлийн наатлын шинжлэгүүд нь байна л да. Хүндрээд явах юм бол нэг тарихны судс мудс нарийн сэтгэлг ин за би бол яг нарийн хэллгүүдийг яг ингээд оншуудыг бол цаашаа яг ингээд мэрэгчлийн хэлээр бол хэлж мэдэхгүй. Яг миний ойлгосноор шүү энэ бол эмчийн надад тайлбарласан нөгөө авах хөстөө хүчил төрөгч агаарыг авахгүй байгаа учраас үргэлж дутуу юм байдлаар удаа явах юм бол зүрхэнд нөлөөлдөг. Тэгээд би хаалгаанд орохоор шийдээд хаалгаанд орсон байгаа. Сайн байцгаана уу? Өглөөний минь. Би өнөөдөр яг одоо эмнэлэг тэмтгээр явах гэж байна. Миний өрөөгөө чирээл тэгэл
антибиотик баха уугаад, сая сүлд дахиад гормоны бэлтгэл баха уугаад. Гормоны бэлтгэл болсон чинь миний ингээ сахал ургаад. Тэгээ хүмсэг хүмсэг ингээ амар ургаад би бүр тайруулж ингээ хусаад, сахал хүртэл хусаад. Энэ миний хөтж байгаа өрөө. Энэ миний ор, тэр цаам сахиур маань утгагүй битэн. Тэгээд энэ тэний төмпөшгтэй би байна. Гадаарагдчихвээ. Энд дээр болоороо өргөгчтэй ингээд кофе уулт хийх гинэ. Энэ зургт нэгаа. Эндээ бас чарлан байнтайгаа дүүштэй юм байлээ. Хаалгын талаах нэрийн мэдээллийг дахиад бас эмчтэй уулзчиж бүр сайн аавна. Ямар ч юм хаалгаа ямар төчмөр явуулахыг бол асуусан. Энэ хэсгийг энэ одоо хэсгийг жишээлбэл яг тэгэхээр тэний ингээд арсыг хөндөйлөө голын таславч руу да ингэж орж энэ таславчийн морилтыг нь тэгшилж янзлах юм байна. Одоо тэр нөө артны гэдэг юм болч ямар юм нүд гэлээ тийм нэршлиг нүүжэлт юм ба ш тедэр нь болохоор бас хөөцөн байдаг учраас тедрийг бас тэгшилж аван гамрын үндийн гисэл тагмал бас зүгээр хатгаад сорволж аван гэсэн. Тэгэд энэ одоо би шимэгдүүлэх юм ууж байгаа. Хөөе сайхан хөн Тэгнэ. Хуй тэгнэ тэгнэ. Тэгнэ. Ээч чамруу. Би яг хаалгаанд орохтой амар айдсахгүй. Анхудаа ингээд яг бүрийн жин янах гэж хаалгаанд орох гэж очирсан ингээд амар айгаалсахгүй. Би яг л нөх хаалгаанд ордог сэрчмээр өмнөх оройноос нэхлээл хоолоо сайж эхлээл тэгэл бие бэлдээл. Бид анхудаа нэг нойрсуулахтаа орох гэж болохоор яана унтаас ирсэн ч өмнөдөө баацсан байхгүй тэг. Яг тэнийг юм санаж авт юм лээ. Тэгсэн чи аягүй гоё. Ямар дуу сонсох туртай байв гэхээр би яг шинэ жилийн дуу туртай. Эсвэл нэг юм гоё аялгаан туртай гэдэг тэгсэн чи яг мен туртай гоё дуунууд тавьсан. Хадам ээж надад згсэн байхгүй. Хадам ээж минь олоодаа нэг ундуулгатай хаалганд орж ирсэн учраас надад юу гэж згсэн бэхлээр хамаг бие чангалаа айгаад ингээд унтчихлаараа сэрхэд ингээд хамаг бие хөндөрлөөд тэгээд дими байдаг. Бие сайхан бүх бие болчингаа суллаад унтуулх нь эхлэхэд чи ингээ аюугай тайван байгаа за хаалгаа маш гоо амжилттай болно гэд ингээ тайван байгаарэ гэд ээж надад ингээ зөндөөд юм цаач гсэн. Тэгэл яг нэг удаа хурчээсээ аяаг сонсоол. Тэгэл амар тийм тайван байдал мутад гсэн. Тэгэд нүдэн анаар буцаагаал ингээ нээсэн чи. Дүлгүнээ сэрэрэ сэрэрэ гэд ингээл нүдэн анчаалс ингээл сэрсэн чи айлгуулж хаалгаа тусцсан. Тэгээ өөрчлөлөө өвчин намд авах тусал авсан учраас нөх хамрын нүдэлт энэ төр нарсан гоо хайг байсан. Тэгээ нөх ихч маань хажууд байсан. Тэгээ аймаг гой тусалсан. Тэгээ яг 48 цагийн дараа чихээс ахвалсан. Чихээс ахвалх бол хамгийн амар байсан. Хаалганаас ингээл сэрэлдэгэл 2 хоног чихэдтэйс учраас би нөө яг хаалхаа ямар болсон надад ямар юу ч мэдрээгүй. Тэгээ ямар сайн айгүй хэцүү ингээл 2 хоног болоод 2 хоногийн дараа чихээс ахвалал ёо ингээл амьсгалсан чи ингээл үргэл зинх гэл бүр гайхаал ингээл хамар ингээл хүүхд тааж ороод ингээл агаар гаднаас орж байгаа мэдрэгтэй л бид чинь тэр үе зүрээ өрөө дотор байгаа шүү имлэг дотор. Тэгсэн чинь өвлөлийн хүүтэнд гатаа гарангууд ингээл нэг ам хамарлаа ингээл нэг хүүттэй галардаг та нэг агаар яг тэрэн шиг энэ хамар ингээл хоёр хамраар ингээл тагаал бүрт ингээл агаар ингээл амар ороод байгаа юм санагдаа. Тэг би бүхөө хүмүүс ингэж амьсгалдаг байсан юм. Би бүр өөрөө тийм хүн тэгэж амьсгалдаг гэдгийг бараг мартсан. Шүүл юм ингээ хийгээд тэрнийхээ засраар нь ингээж агаар сорж амьсгалж байгаа юм шиг надад тийм мэдрэмж төрдөг байсан хайхгүй юу. Ингээд нэг тийм тэг тийм тотоо юмсгал гэж хэлсэн надад дараад нэгээд бүтээн асгалтаа дээр амар гойсны даа дүмгэж сонхоод юм байгаа. Тэр хавлааны дараах цэвэрлэгээ тэр чихээс авах хэдр болол төсөөлж байснаас жоохон хэцүү байсан. Тэгтээ тэгээ энийг бол тэгээ хүү болгоод аваа гарч байхгүй асуудалгүй байна. Тэгэдгүй яг ахуулаа сурвал гэж бодохоор бүр яг ойлгох гадаад би өглөө сурвалжтай ойлсон. Бүр ингээд өөр ирэхгүй нөлөөсээгээл урчтай байлээ. За энэ тасалж буй энэ голд нь ингээд тасалж байж байгаа ясыг авчтай юм билээ. Надад тэр авцын ясан байгаа юм ч надад өгсөн. Ингээд маарланд оролттой байгаа аим шигтэй бодтой хүний нэг яс гэв. За энэ бол хамгийн чухал юм аа. Энэ бол хүмүүст одоо шокд оруулах юм харуулъя.
миний хаварнаас гарч ирсэн. Yes. Амар уу? Yes. Oh my god. Бидээ итгэртлээ ясыг хаяхгүй хадгалж байгаа. Амар уу? Энэ яс болохоор миний хаврын таславч. Миний хаврын нөхөр амар томорсон. Одоо ингэ зайтай болсон. Би ингээ өмнө гараа ихэд аим тавьчихсан гэлтэр байсан шв. Тэгээ би ингээ санаандгүй мартцсан. Нөө рефлексэр хамраа авах гараа гэсэн миний гараа ингээ яваад орчтой. Шот. Би хоол хүн дээрөө би бүр ингээ амар гахаад миний хамрын нөх амар сунчиж. Нөгөө нэг бахан чихээс илгээдсэн хамрын нөх сунцсан байх таа гэж өөрөө өөртөө бодоод. Тэгээс үлд нэмчтэй шв. Эмч нь арахгүй шв. Эмч нь ингээ сайхан хөндлөсөн. Одоо ч сайхан саадгүй амьсгална. Ханд юм эсвэл тэгээ бүрнүүлүүд ингээч тийм үлээ тий. Би процесс нь ямаа ингээ авчи. Надад бүр яг нэг тийм аватар киноны аватарын нэг гол дүр үзээд тийм өндөр амартай. Би өөрийг хараа яг аватар шиг санагдаад. За одоо дипсээ зайлуулнаа. Эсвэл хайж өгч үүш. Бүрээ ингээл хөөх мөх ингээл өнгө болсон шүү дээ. Энд чи солонгийн долоон хөшиг энэ хэсэг чи ингээл нөгөө энэ хамрын нөгөө нэг хугарлаа амьдсанаас шилтгаалаад амирх өнгөнгөөр ингээл хувирсан. Хм тэр явтаа нэг төр зүрээн л хайрсны өнгөний асуудал тэгээл зүгэрлэх юм чам. Тиа, эмлээс гарлаа. Яг 7 удаа гарч ин тээ. Чин төвшөө их өөр болсон байна гэдэг. Төвшөө их өөр болсон байна танаар харж ивэл. Нили хараа. Төвшөөг стил нь өөрчлөгдсөн байна. Тэ нөгөө улсын онцгой комс Но усчингийн газрыг хаагаа ард иргэд нийтээр ирүүлсэн нэг юм ижил стилттэй олцгоо гэд ус сахал зэрэг ургасан байдгийн. Оо тгшөгийн сахал ингэж ямар ууж аваатал харж байна. Би чи ер нь тэгээд ус ургуул сахал ураг гэсэн тийм нэг ургуул бүгд л ургацгаа гэсэн нэг тийм дүрмтэй. Алай. Уу яас үү? Энэ шаан тий. Ай я я я. Оо. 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 Йоо, сайн уурцгаа. Дагна төвшөөр намайг байхгүй сайн байсан уу? Дагна төвшөөр намайг байхгүй дагна жоохон турсан. Гэтэ гайгүй. Би бас жоохон турсан морсон гэж яриадсан чи төвшөө жоохон ямар ч юм юм аа гэх шиг. Гэтэ ер нь чамд ямар ч нэгсэн анх имлэл гадсан юм ямар. Хадвартал. Сайн байсан уу? Төвшөө нөөнд доогуур нь хөхөрч мөхөрсөн болохоор хүн амт намайг төвшөө төвшөө дөлгөөнийг зодцсон гэж бодчихгүй дээ. Тэр шигэд хоёр нүдний доор амар хүрээ бүр ингээд зодцсон юм шиг ингээд. Одоо энэ нас хөхөн ингээд юм шар туяа маяа байж лээ. Тэрүүнийг төвшөө харчаад гэдэгхгүй. Хүмүүс ихнэрээ зодцсон мутцсан гэх үү дээ. Төвшөө одоо тухгүй басаа. Төвшөө идээд л очихны хаалганд орхолээ. Онгаар. Онгаараад орно гэсэн. Тэгээ би ингээд одоо ингээд чамайг ингээд хэлэхэд би ингээд гэт ингээд татаад үзээд байгаа хөө. Чи яг энэ таг битүү юм бэл. Намаг сонор энэ имлэг гоо сайхны имлэг гэж андуураад. Гоо сайхны. Гоо сайхны имлэгт би хаалганд ороог байхгүй юу? Би чи гимплийн имлэг хаалганд орсон байхгүй юу? Гимплийн бүхэл зүйл дээр юм хаалгаа ил тийм газар байхгүй юу? Уурлаг спортынхын төлхөө очиж имчилүүлдэг юм байлээ. Шалтгаан болохоор балет чи бас айгүй очиж имчилүүлдэг. Спортынхан бүхчүүд тэгээд нөгөө спортын янз бүрийн спортын гаралтай гимтлүүд байгаа шүү дээ тий. Тэгээд бас нөгөө бүжигчдийн гимтлүүд, иймэрхүү урлаг саялагчны одоо тэр гимтлүүд нь улсын имлэгт очихлоор тэр олон том жижиг гимтлүүд дунд тэр мэргэжлийнхний хөл гарныхан жижиг бэртлүүд нь ингээд жижигхэн юм шиг болоод тэгтэл нөгөө нэг яг урлагийнхаа тэр хөндө болохоор баг мэргэжлэрээ цаашаа өршлүүлж ажиллах уугүй юу гэдэг дээр нь одоо яригтаар маш хүнд. Тэгээ тийм учраас нөгөө урлаг саялагчын тэр имлэг дээр яг ихвчлэн очиод
Тэгээд тэрний гэмтлийн нэр гэмтлийн их багч жижиг гэлгүүгээр ямар ч юм ялгаа байхгүйгээр бүгднийхэн л гэмтлийг нь гэмтэл гэж авч үзээд алгааг нь хийгээд одоо яг ингээд яаралтай бол яаралтай тий илүү нэг анхаарал тавьж өгдөг гэж би тэрийг нь дуулсан. Тэгээд тэр имлэг дээр би бол хаалганд орсон. Хаалганд ороод одоо бол миний хувьд хамар манд сайхан онгооч өгсөн. Дэмч маань хэлэхдээ энэ тэн жоохон хавантай байна гэсэн доторттол нь. Одоо тэгээ яванд хавн буухлаар дахиад бүр гой суулгаж онгоож өгнө гэсэн. Одоо тэгээд би цэвлүүлж байгаа л даа. Тэгээд ингээд ийм өндөр болсон байгаа л даа. Одоо та нар хаалт миний хамар өндөр болсон нөө монхор байсан хугаралтай байсан ясыг маань буцааж ингэж хугалтын юм билэ. Энэ гипсиг бол байсан жагаал сольж байгаа. Тэгэхээр миний хамарт ерөөсөө нэг юм хийгээгүй амар олян зэм хэвчтсэн байгаа. Одоо бол би хүүхдүүдийн хамар дээр амар анхаарна гэж бодож байгаа. Төвшөөс явгандаа таславч хаалганд орох хэрэгтэй. Тэгээд би тээр зэрэг орж үзэж чадахгүй. Тэгэхээр ээлжилж орохоор болсон. Тэгээд төвшөө мань явгандаа таславчийн бас мөрөөлттэй бас нөө амьсгалын замын асуудалтай байгаа учраас бас толгоо нь өвддөг энэ төр. Тэгээд тийм учраас төвшөө бас явгандаа хаалганд орно. Бүгдл ерөөс яг өрөөнөөсөө гарахтаа бүгдл байнга л масктай. Тэгээд гаднаас ерөөсөө эргэлт мөргэлт өгмөө хүлээж авахгүй. Тийм учраас имлэг дээр бол тэртэл дээр бол ерөөсөө айж яагагүй санаа зовоогүй. Би ч өрөөндөө ганцаараа ирт харсан учраас гадтай. Хүн зүйтэй байсан гэж хэлгүй гадтай ганцаараа өрөөндөө нэг өрөөндөө тарсан. Тийм учраас яг гарч орох нэг одоо шаардлага гарах үедээ л яг маск зүүж гарчлаа. Тэр болоод нь яг өрөөндөө байсараагаад тэгэл 7 оноо гараад ирсэн. Би ч имлэгт яг 7 онсон. Араас нь цэвэрлэгээ гам бол амар чухал. Тэгээд тийм учраас би маш дахиад очиод бас цэвэрлүүлж шалгах хэрэгтэй. А тэгэд хамрын ариун цэвэр, хамрын хүндийн эрүүл ахуй маш чухал юм байна. Тарих толгойтой их хамааралтай, босод ид эрэхтэнд эрүүл мэндтэй хамааралтай байдаг юм байна шүү. Тэр хүн болгоны өөрөөсөөх биеийн онцлог яг нөгөө үүссэн асуудал нь өөрөөр байгаа учраас яг шууд надтай адилхан өө би яг дүлгүнтэй адилхан учраас би яг л дүлгүн шиг хаалганд орох юм байна. Эсвэл оо би яг л ингэ юм байна гэж бол бодож болохгүй. Тэгээд энэ бичлэгийг үзсэн хүн болно хэрвээ хамрын асуудал танд байгаа бол цаавал мэрэгчлийн эмчэд үзүүлээ. Одоо ингээд хаалганд орсон хүмүүсээс сонсоод тэрүүгээр өөрийгөө оношлож эмчлэх, өөрийгөө оношлож дүгнэх юм уу тийх шаардлагагүй. Хаалганд ороход бол төр мөх гэдэг эмч маань ахлаад тэгээд хамаа эмч маань гэрэл сайхан эмч маань унтуулгын болроо эмч маань дээрээс гэрэлтдэг профессорын сурлагч нар гэдэг ингээд ийм баг хамт олон ахлахаанд маань орсон байгаа. Тэгээд эдгээр эмч сурлагч энэ MBG эмчийн хамт олон маш их баярлаа гэж үсгийн ташрамд хэлмээр байна. Блог хөтлөх олгыг. Чи блог хөтлмөр байгаа бол эхлээд үсээ болгоно. Үсээ ерөөсө болохгүй. Үсний болт авч шидээд үсэндээ хоолоо нялдаг хүүхдийг блог хийхээ их өөхгүй явуулчлаарай. За за тэгээд өнөөдрийн блог дээр энэ дан хамрын тухай ярьсараа л дууслаа. Угаасаа л хамар гэдэг сэдвүүтэй блог. Миний имийг аваад ирнэ.